За, улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. За, өнөөдөр би Монгол улсын ард иргэдээ сонгогдсон улсын хурлын гишүүнийхээ хувьд ажиллаа хийхээр энд ирсэн. Ийм учраас байнгын хорооныхаа санал дүгнэлтийг уншихаар цагтаа ирэхийн тулд нэлээд олон бэрхшээлийг давж иж зандан шатар дарга орж ирлээ. Улсын хурлын гишүүний бүрэн ирэх гэж байд юм уу? Шууд халдаж байна. Улсын хурлын гишүүний машиныг оруулахгүй байна. Арай гэж алхаж 1 минутын өмнө орж ирлээ. Бидний яриад исэн нэг намын дарангууд гэдэг чинь аль хэзээ тогтцсон юм байна. Энийг Монголын ард түмэнд бас хэлэх цаг нь болжээ. Үндсэн хуулийн цэц, сонгуулийн ерөнхий хороо, улсын дээд шүүх, улсын бүртгэлийн ерөнхий газрын орой дээр Монгол ардын нам гарсан нь нэгэн тодорхой болжээ. Улсын хурлын ардс намын бүлгийн 13 гишүүн шийдвэр гаргаад талбай дээр үсгэлэн зарлж байгаа. Ийшээ оруулахгүй эрхэн шууд халдаж доороо тавих, дэвсэх эсхийн хүртэл булааж авч байна. Ийм дарангууд Монголд ирсэн байна гэдэг би нэх хурлын эндэр дээрээс бас хэлье. Монгол ардын намынхаа Монгол ардын намын дарга хөрөсөхөө улсын хурлын дарга зандан шатраа одоо энэ дарангуудлаа зогсоо. Бид бүхэн эцсийн хүртэл тэмцэх болно гэдгийг хэлье. Өчтөр албан ёсны бүртгэлтэй арчилсан намаас сонгуулийн ерөнхий орон дээр метралаа өгөхгүй тэнд бүтэн 11 цаг 40 минут морин цагаас хойш 12 шөнийн 12 цаг хүртэл суулаа. Ямар бяртаа, ямар их дээрлэх болсон юм бэ? Бид нар хизээч ингэж чаагүй. Арчилсан нам бас засаглаж ирсэн шүү. Арчилсан намын олон туван гишүүнээ гишүүд энэ дөр битгий буруу ачглаад байна. Би юм хэлж байна. Танилцуулга танилцуул. Та битээ да бас дарангуулаад бай. Зандан шатар дарга тань олон хүүхдээ өртлөхөөсөө их хэцэг тэтгэмж олох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гишүүдийн дарга гэж тавьсан болохоос хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулж байна. Тэгээ мэдэж байна, унших гэж байна. Итгэхи дураараа авирлаад бай. Унших гэж байна. Хуульсах. Та битээ бас дарангуулаад бай. Таны гишүүд чинь тэнд өсөлтөнд талдаа сууж байгаа шүү. Хуулиас хууль дээр л. Үнцэн үйл. За тэгээд энийг хэлий, тэмцлээ эцсийн хүртэл явна. Улсын хурлын дарга гэж байгаа бол та бас гишүүдэд анхаараараа. Асуудал тэнд хүнд байгаа шүү. Хідэн давхар хамгаалттай. За тэгээ би ажиллая. Улсын хурлын дарга зандан шатраа. Эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2020